болсон байна. Монголын вендер нэрийг бүрдсэн байгаа. Бол ямар тоглож байна? Цогоо чи нэлийн хийх ажиллагаанд цогоо нэг гарсан. Та өөрөөс зад авсан та. Смокин дунд дов орж иж байгаа. Альтайхан шиг альтай сники пики дов болсон хэрэгтэй. Дов бол сники пики. За, дөрөв болсон байгаа. Дов шиллэх бүгд орсон. Сайд дээр хүн байхгүй. Дов нь унгаа хэрэгтэй. Дов нь унгаа.